Эдийн засаг даргын 2016 он хүртэлх үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд Монгол Улсын засгийн газрын гишүүд хамтран ажиллахаар болж байна. Газар өмчлөл, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх арга хэмжээ, мөн шинжилгээ ухаан, технологийн хөгжлийн төсөл захиалгах чиглэлээр талууд хамтран ажиллахаар болсон юм а. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлын ээлж туралдаанаар нийслэлийн засаг дарга бод Улаанбаатар хотын захирагчийн 2013-16 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг баталсан. Энэ хөтөлбөр өрөөнд Улаанбаатар хотыг 5 үндсэн чиглэлээр буюу Загаар Цэвэр Улаанбаатар, Амьны Орон Сууцтай Улаанбаатар, Ажилтай Орлоготой Улаанбаатар, Аюулгүй Амгалан Улаанбаатар, Арилгагүй Улаанбаатар гэсэн зорилт төвшүүлж ажиллаж байгаа юм. Барилга отоголтын сайд Баярсайхан, Хууль зүйн сайд Тэмүүжин, Шинжилгээ ухааны академи ерөнхийлөгч Инг Төвшнөр хамтран ажиллах санамжтгт үзэглэлээ. Барилга хот байгуулалтын сайдын багцаас энэ жил 2.5 тэрбум төгрөний төсвийг төлөөлөн хэрэгжүүлэх гэрээгээр дамжуулан гүйцэтгэж байгаа юм. Түүнчлэн гэр ороолын дахин төлөвлөлт, дэд бүтцийн асуудлыг шийдэхэд газар өмчлөлийн асуудлаар ч хамтран ажиллана. Харин хууль зүйн салбарт нийслэл хот гэмтрэгээс үржилэн сэргийлэх чиглэлд тодорхой ажлууд хийхээр төлөвлөжээ. Нийслэлийн нутаг дэвсгэр дээрх төсвийн хөдөлтөө авалтыг та бүдээ өмнө хариуцаж түүнийг чанартай нийлүүлэх ийм үүрэг хүлээж байгаа. Тэгэхээр бид нэр энэ үүргээ одоо шамтан чармааж хэрэгжүүлнэ гэдгээ амлахыг хүсэж байна. За ингээд бидний энэ жилийн одоо татвар төлөгчдийн одоо хөрөнгө мөнгө татвар төлөгчтэйгээ хуримтлаар эргээд тэднийхээ эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэх энэ үйлчлэгийг хөргөх үйл ажиллагаа маань амжилттай байна гэдэгт итгэж байгаагаа хэлхий хүсэж байна. Баярлалаа. Шинжилгээ ухааны академийн зүгээс Улаанбаатар хотын хөгжлийн тулгымцсан асуудлыг шинжилгээ ухааны үндэслэлтэй шийдвэрлэхэд судалгаа шинжилгээ хийхэд хамтарна. За энэ нэрийн нийслэлийн цаг дараа бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батүл бидний хамтын ажиллагааны дүнд нийслэлийн татвар төлөгч иргэдийн мөнгийг бидний сайн сайхан амьдралын төлөө эрүүл аюулгүй аяд тухтай Улаанбаатарыг зохицуулахын тулд үр ашигтай зарцуул ажиллана гэдэгт итгэлтэй байгаагаа онцлон хэлж байна.